Студиас үзэгчдэнд шууд хүрч байна. Эхний мэдээг хүргэе. Маргааш нийслэлийн Монгол Ардын намын 34-р баг хурал болно. Энэ хурлаар нийслэлийн Монгол Ардын нам 2016 оны сонгуульд ялхтаа дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийнхөө хэрэгжилтийг хэлэлцэн. Мөн нийслэлийн Монгол Ардын намын даргын дотоод сонгуул болох юм. Шин даргын сонгуульд 4 улс төрчийн нэр ярагдж байна. Илэрхий хэрнээ илэрдэггүй 60 тэрбумын хэрэгээс олж нийслэлийн Монгол Ардын намын дарга самдуу ажиллаа өгсөн. За түүнээс хойш нийслэлийн Монгол Ардын нам өнөөдрийг хүртэл дарахгүй байгаа юм. Энэ удаагийн 34-р баг хурлаараа шин даргын сонгуулийг явуулна. За хамгийн магадлалтай байгаа 3 улс төрч бий. За тэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга гасан самдууг ажиллаа өгснөөс хойш нийслэлийн Монгол Ардын намын даргад өрсөлдөхөр сонгуулийн ил далд сурталчилгаа тохиролцоо хийсээр ирсэн юм. За тэргүүнд нь нийслэлийн засаг дарга Батуулт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Амар Сайхан за улсын хурлын гишүүн Сүмэн Авазар байгаа. За нийслэлийн Монгол Ардын намын даргын сонгуульд тооцоолоогүй нэг нэр дэвшигч гарч ирсэн нь хотын даргасан Батбаяр юм. Таны хувьд яг санаа бол байгаа мэт. Олон хүн тий олон намын гишүүд бас дэвшээчээ гэсэн энэ санаалт хэлж байгаа. Тэгээд өнөөдөр одоохондоо бол эцсийн шийдвэр гараагүй. За. Заавал нэг дэвшүү гэж ойлгож болох. Өдөр төсөвлөөс юу хэдэн хүний гарах юм? Нэг хүний гарах юм. Намын дөрөнд тэтгсэн байхгүй шүү дээ. Өрсөлдөөний зарчим л байх хэвээр. За хотын дарагасан Батбаяр нь авлигын хэрэгээр шүүхээр таслагдж ял эдэлж байгаа дөршөөлөөр суллагдсан юм. За түүний хувьд нийслэлийн Монгол Ардын намын даргын сонгуульд орж санал хуваах улс төрийн тохироог хийсэн байх магадaltaа гэж хардж байна.